энэ шиг хүүхнийг аргалж дөнгөхгүй бол эрх хүний сертификат зүүж явахын хэрэг алга. Хэрвээ чи энэ шинийг үнэхээр сулчих байхсаа гэж хүсэж байвал надад хэзээ ч мартагдахааргүй. Тийм шинийг билгэлээч. Байн байн. Чи яг яах гээд байгаа юм бэ? Би чамтай уулзмаар. Би чамтай уулзахгүй. Би чамтай юу нэхэж уулзмааргүй байна. Чи намайг зүгээр л тайван байлгаад өгдөх үү? Байна. Гүч яах гээд байгаа юм бэ? Би чамайг чамайг ахиж битээ залгах гэж хэлсэн биз дээ. Гэжтэй таньд юм байлаа шүү дээ. Миний ханч нь их том тус өргсөн гэсэн. Таныг хайрлж хөндлөж явдаг хүмүүсийн нэг нь би л дээ. Яагаад гэвэл та надад маш том тус өргсөн болохоор. Одоо надад дахиад хэрэг болоод манаа нэг найз аюултай асуудалтай тулгараад байгаа юм л да. Би ч юм уу хаснаа. Чиний дураар амьдрэн гэж байхгүй шүү дээ. Ахна биш дээ. Хөөж дээ. Чамаа ямар навшийн амтан байсныг хэлнэ. Тэгээ чамаас сал санаа мөрнө. Ахич миний амьдралыг бушнуулах гэж оролдов. Тэр өдрийн нар чиний харсан хамгийн сүүлчийн арав болон шүм өгөлгч юм. Үргэлжлэлийг оройгоос.